За годомжин жигсэж байгаа залуучуудын жигсаалыг тэгш бус байдал гэж ойлгож байгаа. Баялагтай эзэн байх. Тэгш бус харилцааны асуудал гэж ойлгож байгаа. Яг нэг үлэхэд ард нь байгаа уул алтаар дүүрэн байхад урд нь амьдарч байгаа иргэд жолонгоос өвчин авч өвчин зовлонгоо үзүүлэхийн тулд 100 гаруй км нэгдсэн эмнэлгийг зорж утаатай ангид хүүхдүүд нь суралцж байгаатай л холбоотой асуудал. Бид нар өнөөдөр ус төрчлөлтийн золиос нь бол ард түмэн эх орон болоод байгаа. Ус төрчлөлтөөс хожиж байгаа бүлэг нь арилгачид улсаар өнөөдөр хүртэл ирж байгаа. Өнгөрсөн 35 жилийг бид нар ингэж л туулж ирлээ. Энэ бодит үнэн. Өнөөдөр бидний өмнө хоёр асуудал байгаа. Нэг нь бид нар байгаа баялгаа яаж хамгаалах юм бэ? Нөгөөх нь бид нар байгаа баялгаа яаж зөв зарцуулах юм бэ гэдэг асуудал гэсэн үг. Бид нар хүссэн үсээгүй энэ хоёр бүгдсэн асуудлыг зайлшгүй шийдвэрлэх шаардлагатай болчихно. Үүний тулд өнөөдөр би асуудал үүсэж байна гэж харж байна. Энийг шийдвэрлэхийн төлөө ард түмний баялагтай байхын төлөө баялагын тэгш хуваарлтыг хийхээр тэмүүлж байгаа бүх хүмүүсийг миний хувьд би дэмжинэ. Өнгөрсөн хугацаанд энийг хэлсээр л ирсэн. Өнөөдөр Африкийг бид нар муу мухаар нь хэлдэг. Зааны ясын эрг Кот д'Ивуар гэдэг улсад би 22 онд очиж ирсэн. Алмаз илэрснээсээ болоод баялагын тэгш бус хуваарлтаас болоод авилгачтан дэрийг авснаас болоод тэр улс ядуурсан. Ийм улс орны араас очихын тулд манай Монгол улс явж байгаа гэж би итгэж байгаа. Энийг бид нар ард түмэндээ маш сайн ойлгох ёстой. Нөгөө талдаа бид нар онтрыг асуудал одоо сая маш олон гишүүд хөндөж байна. Хоёудлахын бүлэг орд. Толгой бүгс хоёрын тасалдсан. Өнөөдөр Канад бид нар өнөөдөр энэ засгийн газар байх уугүй гэдэг асуудал, ерөнхий сайдын ихтгэл үзүүлэх уугүй гэдэг асуудал ярьж байхад Торонтогийн хөрөнгийн бирж дээр 475 сая канад доллар болчихсон явж байна. Энэ 1.2 их 80-ийн асуудал. Монгол улс 3.5 сая хүнтэй айл өрхөд хуваавал 986 мянган айл өрх баг. Айл өрх болгонд нь хуваагаад үсэх юм бол нэг айлд хамгийн багадаа 1.2 сая төгрөг ноогдох хэмжээний орлоготой холбоотой асуудлыг бид нар хөндөж байгаа. Гашуун сухад, ганц мод, шивээ өрнөсхөө, ханги мандал 40 сая тонн үрс экспортлох асуудлыг бид нар өнөөдөр хөндөж ярих ёстой. Энэ эдийн засгийн сайжруулах асуудал واخгүй. 40 сая тонн үрс гэдэг бол өнөөдөр хамгийн багадаа 14.4 их 80 төгрөг. Айл өрх болгоноор тооцох юм бол 14.6 сая төгрөг ноогдох хэмжээний их мөнгөний асуудал энд яригдж байгаа. Гэхдээ өөрийнх нь бизнес зогсчих гээд байгаа учраас магадгүй өөрт нь орж байгаа мөнгө хоосорчих гээд байгаа учраас ард түмний талд биш авилгачдынхаа талд явж байгаа хүмүүс байгааг би үсэхгүй. Үүний эсрэг би зогсоосоо гэж парламентын гишүүдээс би хүсэж байгаа. Арс нам одоо юундаа гомдоод байгаа юм? Ардын нам нь юундаа ихэрхэд байгаа юм? Өнөөдөр та нар ард түмний төлөөлөл болоод сонгуул хийгээд орж ирсэн юм байна үст. Ард түмнээ сайн сайхан амьдруулъя гэж хэлээд өнөөдөр энэ танхим сууж байгаа шүү дээ. Тэгээ нэг л их гомдсон ихэрсэн хүмүүс ард түмнийхээ амьдралын төлөө бүгдээрээ тангараг өргөөд үндсэн хуулиар баялагын тэгш хуваарлтыг хийж өгнө гэж хэлээд өнөөдөр бид нэр тангараг өргөж энэ нэг танхим сууж байгаа нь үнэн биз дээ. Аж ахуйн нэгжүүч хэцүү шүү дээ. Татварын реформ хийхгүй мүү? Нийгмийн даатгалын шимтгэл, нийгмийн даатгалын реформ хийхгүй мүү? Данхаас нь төрөө 1 минут авч дарга. 1 минут нэмж өгье. Энэ данхаас нь төрийг байхгүй болгохтой холбоотой асуудлуудын төсвийн их асуудлуудаа бид нар нэгдэлтэн гаргаж шийдэхгүй мүү? Энэ баялагтай эзэн ард түмнийг бий болгохын төлөө бүгдээрээ санал нэгтэйгээр өнөөдөр саналаа өгөхгүй мүү? 35 жилийн хугацаанд бид нар улс төрчлөө шүү дээ. Бие биенийхээ эд хөрөнгийг харж гайхаж бишрлээ шүү дээ. Одоо хангалттай юм шүү. Сайдын судлаар ард түмнийхээ эрх ашигаа 8-aalцдаг энэ хэлбэрээ одоо болохгүй мүү? Улсын хурлын гишүүд шинээр сонгогдсон 81 гишүүн байна. Би 81 гишүүнийг ард түмнийхээ талд байгаасаа гэж би хүсэж байгаа. Нэр өглөгт. Баялагтай эзэн Монгол гэдэг энэ ураг Монгол улсын ерөнхий гишүүн сонгуул Монгол ардын нам гаргаж ирсэн шүү дээ. Энийгээ бид нар үргэлжлүүлээд хийх ёстой гэж харж байгаа. Ерөнхий сайд татварын реформ, нийгмийн даатгалын реформ,
дангаасан төрийн асуудал, баялагтай эзэн Монголын асуудлыг үргэлжлүүлэн үздэй гэдгийг би ерөнхий сайдаас өөрийнх нь амнаас сонсох. Засгийн газар боломжит хамгийн дэд потенциалаар ажиллаад за тэгээд 20 жил гацсан төслөө хийсэн өдрөөр огторхолчлаа л да. Бэттэй байдлын шүү дээ ер нь. Бөө юм болж орооногийн ард гараад бөө юм болж гашуун сухад ганц модоо хийгээл за тэгээд л одоо огторх асуудал яригдчих зүгээр том агуулгаар. За мэдээж одоо шалтгаанууд зөндөө байна ойлгож байна. За зарим асуудал маань одоо тэгээд баг хамтраад хийх ёстой зүйлүүд чинь баг хийгдсэн шүү дээ гэж. Үгүй шүү дээ бид нарт дахиад хийх маш их олон асуудал байна. Харамсалтай санагдаж байна. Зарим хүмүүс хэлж байгаа. 27 онд нэр дэвшигт нас ч өрөхгүй шүү дээ. Тэгэл наад ажиллаа өгсөн зүв штэ гэж байгаа. За том их ашиг ус төр талаасаа зүг баг. Ийм бас дунд нь одоо насны гэв гараад байгааг би ойлгож байгаа. Гэхдээ энэ яах вэ? Зөв миний бодлоор. Бид хамтдаа асуудлаа шийдэх ёстой шүү дээ. Бид иргэдийн амьдралыг сайжруулах энэ хүн цаг үеүүдийг туулах нь зүйтэй. Хамтдаа ихтгэл үнэмшлэр бид нар үүнийг даван туулах юм ихтгэл үнэмшилтэй байх нь л одоо уг нь бол хамтарсан засаг за энэ хамтын ажиллагаа шин 126-гийн ийм инерц байх хэрэгтэй гэж би маш их итгэжсэн юм. Маш их итгэжсэн. Шинээр орж ирсэн залуучуудаа би бас маш их одоо итгэжсэн. Яг энэ дээр илүү их тийм бодлогын дэмжлэг үзүүлэх болов шинжлэгдээд явж байгаа зүйлүүдийн эргэлтлийг олж харах болов гэдэг ийм итгэл үнэмшил надад бол байсан. Харамсалтай нь яг энэ шинэ урсгалтайгаа баг мөргөлдөж байна. Тэгээд цагийн зүг нилээдгүй хугацаагаар хэдүүлээ хойшлуулах зүйлийн өгөөшт орчлоо хамтдаа. Энийг цаг хугацаанд батлна. Цаг хугацааны дараа явах бүх үйл явдлууд батлна. Нилээн дэвшилтэж явж байсан Монголын улс төрийн нөхцөл байдал өөр тишээ явах тал руу орчлоо. Жагсаалт дахиж хязгаарч ингэж орохгүй. Жагсаалтад буцаад хуучин ахмад туршлагатай улс төрчид орж ирэх болчлоо. Хинээс бол биднээс өөрсдөөс мал болчлоо. Өөрсдөөс мал болчлоо. Бид биентэйгээ барьцах гэж байгаад магадгүй улс төрийн цаг хугацааг 12 жил хойшлуулах хэмжээний эрсдэл рүү ирчихлээ. Тийм учраас бид нар дорол дүгнэлт хийх ёстой. Энэ ганц оюутны асуудал биш. Энд байгаа одоо хүмүүсийн асуудал биш. Энэ бол бүхэлд нь нийгмийн инерцийн асуудал юм аа. Харамсалтай дөндөө тайлбарлах гэж чадсангүй итгэдэггүй юм байна. Тэгээ албан тушаал гэдэг чинь юм төвхтэй байд юм байна. Атархал гэдэг ядаргаатай юм байна. Энэ судал дээр сууж байгаа нь тийм муу харагдаад байд юм байна. Бид энийг ойлгож байгаа. Тийм учраас бид нар өнөөдөр бас энийг нэг тийм дүгнэлт хийгээд авчихсан зүйтэй байх. За манай намынхны хувьд ч гэсэн бас л одоо том дүгнэлт хийх л ёстой юм зүйл болж байгаа юм да. Ер нь бол тэнийг хэдүүлээ бас дорнол ярих зүйтэй байх. Тэгээд өнөөдрийн мэдээж шийдэл аль нэг талдаа гарна. Аль чи